сайтын амсан ясаараа YouTube-д 10,000 subscribe хийвэл би sex-ийн талаарх question-ийг чинь асуултуудыг чинь аваад тэгээ хариулъя гэж хэлсэн. Тэгэхэд одоо амлалтандаа хүрэхээ сууж байна. Яг ирсэн асуултуудын маань их хэвчлэн за бараг 70% нь юм уу дандаа өсвөр насны охтуудаас ирсэн. Ижлэх асуултууд ирсэн. Тэгээ би яг тэр асуултыг аваад яг энэ бичлэгийн гол сэдвэн болгож ярих гэж бодлоо. Зя энэ сэдв маань юу бэ гэхээр анхны шүн буюу онгоноо алдах. Яа. Бичлэгийг эхлүүлэхээс өмнө нэг зүйл байна. Хэрвээ миний бичлэг дэндүү маягтай, хэрвээ би дэндүү маягтай ярьж байгаа бол дээрээс нь секс талаар ярихаар тийм таарамжгүй, тухтай биш байдаг бол энэ бичлэгээс яг одоо гур гарна уу? Exit яа гарна уу? Хамгийн ихний ярих хэсэг маань болохоро охтууд маань яг хизээ хүнтэй унтвал таарах бай, хизээ хүнтэй унтах хэрэгтэй юм болоо гэж зөндөө асуусан. Миний бодлоор өште яг хүнтэй унтах зөв нас гэж байдгүй, зүгээр яг зөв цаг хугацаа, зөв цаг гэж байдаг юм болов уу? Тэр нь болохоор яг чи хизээ бэлэн болсон үед чи бүр яг 100% за би яг бэлэн боллоо. I wanna try it гэсэн үед чинь яг зөв цаг чинь шүү. Тэрнээсээ чи 80% бэлэн болсон гэд 10% хэрэгэлцэжээгүй л don't do it. Дээрэс нь одоо нийлж байгаа найз нөхд чинь хүнтэй унтаад утцсан чамайг одоо чи it's your time чи тийх хэрэгтэй эсвэл бүх надад ч хүнтэй унтаад утц чи ганцаараа ингэ үлдсэн юм шиг санагдаад байсан ч гэсэн хамаагүй if you're not sure don't do it. Мөн одоо найз залуу чинь үргэж байгаа найз залуу чинь бас чамаас шаардах эсвэл асуух байнгын ярих just don't do it. Хэрвээ найз залуу чинь чамд үнэхээр хайртай бол чамайг хүндэлдэг бол he'll wait. Чамайг хүлээн, чамайг өөрөө шийдвэрээ гаргаад тэрэн дээр очилт чинь чамайг хүлээх тийм залуутай байгаасаа хийгээсэ гэж миний бодлороос хүсэж байна. Тэг мэдээж чи тэр хүндээ үнэхээр хэтгдэг, чамайг өвдөхгүй дараа нь ингээд чиний төлөө айгүй санаа зовдог. Чи тэрэн дээр үнэхээр их найддаг тийм хүнтэй л please do it for your first time. Okay. Зүгээр битгий найз нөхдийнхөө эсвэл найз залгийнхаа ятгалах дор битгий хийгээсээ чиний өөрийн чинь шийдвэр байгаасаа гэж хүсэж байна. Тэгээд анхны секс маань ихтэй одоо чиний бодж байгаа шиг киноноос харсан шиг эсвэл порно дээрээс гарсан шиг тийм бол яг байхгүй байх. Тийм амир конендор гардаг шиг романтик биш эсвэл порн дээр гардаг шиг тийм галзуу биш. Ер нь бол it's gonna be more realistic. Тэгээд чи минь үнэхээр өөрийгөө бэлэн гэж бодоод хийхээр шийдлээ. Чи найзлуутайгээд хэрвээ ингээд хоёр эхлэв. Хэрвээ ямар нэгэн таарамжгүй мэдрэмж эсвэл тэгээд дотроос чинь гинт эргэлцсэн мэдрэмж төрөөд байвал you can stop. Yeah. Боли. Боли. Дараа болъё. You can say that. Okay. And he's gonna be fine. Because it's your opportunity. Тэгээ чи үнэхээр бүр шийдээд өвсөн ч ассан хамаагүй хийн гэж шийдсэн бол заавалчгүй хамгаалалтыг хийгээрэй. Эртний хүмүүсээрөөсөн хамгаалалт гэж байдаг, эмгтэй хүмүүсээрөөсөн хамгаалалт гэж байдаг. Тэгжээ чи хүсээгүй жимсэлтэй хамгаална, янз бүрийн сексээр халдварлагдах өвчнөөс хамгаална. Эндхээр STD гэдэг байхгүй юу? STD. Sexual transmitted disease. Тэгвэл хэрвээ найз залуу чинь дотор нь тавиагүй, гадна тавьсан ч гэсэн чи жирэмсэн болох магадлал бас байдаг байхгүй юу? So just protected. Just use condoms. Okay. Айгуу олон охтууд маань өвддгүү гэж асуусан. Yes. Everybody hurts. Okay. Бүх охтууд яг өвддөг байх. Амар өвддөг байх. Амар ч гэжтэй. Мэдээж хүний биенээс шалтгаалаад зарим нь гайгүй өвдөн, зарим нь бүр амар өвдөн. So хүн хүнээс шалтгаалаад, хүн хүний бие махбодоос шалтгаалаад өөр өөр өвдөлт мэдэрдэг байх гэж мэдэрдэг. Угаасаа гэж л онлайнаар нэг чухал зүйл маань нэштэй.
If you хэрвээ өвдөлтийг арай жоохон багасгах гэж бодчихвол you have to do a lot of poor plays. Шууд ингээд хийгээд чихэд эхлэхгүй заяо. Найз залуутайгаа эхлээд ярилц. Найз залуутай хэл you guys have to do a lot of poor play. Чамайг ихтэй turn on хэлэх хэрэгтэй. Чамайг ихтэй таашаал авч эхлүүлэх хэрэгтэй. Turn on эмгтэй хүн turn on болохоор тэр доор ингээд норч эхэлдэг байхгүй юу? Ингээд цаанаасаа note юм гар. Natural lubricant гарч ирдэг байхгүй юу? Тэгжээж тэр маань ингээд slide-ийн зүйлийг ингээд smoothly. Тэгвэл хуурай болохоор it will hurt more. Илүү өвтөн гэсэн үг. Kissing, cuddling, whatever to make you more horny, okay? Yeah, дараагийн зүйл маань. Анхны шүн дээр цус гардаггүй гэсэн. Yes and no. Тийм бас үгүй. Тийм л ингээд эмэгтэй хүний бэлэг эрхт нь яг амсард нэмгийн хальс өгдөг. Тэгээ тэр маань ингээд урагтахаараа эсвэл сунхаараа ингээд цус гардаг юм билээ л дээ. Зарим охтууд эхнийх дээрээ цус гардаг, зарим охтууд яг болохоор хоёр дахь дээрээ цус гардаг. Эсвэл бүр цус гарахгүй ч гэж магадгүй. Зарим охтуудын их зарим эмэгтэйчүүдийн дугуй унаснаас эсвэл спортоор хичээлж байгаад ч юм уу янз бүрийн өөр байдлаас болоод тэр маань аль хэдийн урагтцсан эсвэл сунцсан байж магадгүй юм билээ л дээ. So it's okay if you don't have blood. Хэрэв цус гарахгүй бол that's fine. Okay. Айгүй олон хүмүүс тохиолддог зүйл. It's not just you. So don't worry about it. Тэгвэл айгүй олон охтууд маань анхны шүмс айдаг баах. Тэгээд яг секс хийсний дараа яах вэ? Хүмүүс намайг ямар өнцгөр харах вэ? Like nothing's gonna change. Чамайг ингээ хүнтэй унтцсан байна. Чамайг хараад хинч мэдэхгүй. So your life чиний амьдрал чинь яг л хിവэрэ үргэлжлэнэ. You just analog one part of small part of life. That's it. Your life is not gonna change. Чиний сурлах ч юм уудахгүй, хүмүүс ч амраа муухай харахгүй. Like yeah, that's it. Life goes on. Энэ видео маань хэв нэг их жоохон хэцүү видео байлаа шүү. За ямар ч үс ингээд хэдүүлээ энэ видеогаа ингээд дуусгая жоохон богинохон видео л магадгүй юм байна. Охтууд маань энэ бичлэгээс минь жоохон ч гэсэн юм мэдэж авсан байгаасаа гэж бодож байна. Тэгээс хавины other questions өөр шин асуултууд байвал comment хэсгээр бичиж болно. Эсвэл Instagram дээр надтай холбогдож болно. Instagram дээр indoor tapchi mmcsss гэж байгаа заяо. Тэгээд хэдүүлээ дараагийн видео оруулаа.